Үүлийнх аж төрж, бүр явган гүйж яваг ахтай эмч авдай багш сайхан хуучилсан. Монголд одоо 30 мянган цагаан хоолтон байна. Гэтэл дэлхийн хүний 87% цагаан хоолны тухай огт ойлголтгүй байна. Монголчууд 500 килокалори илчлэгээр хэрэгцээгээ хангаж байсан бол одоо бид 2300-аар авсан байна. Ийм баг хоолтой монголчууд юу хажив? Унсантайгаа 3 морины хэмжээнд хурч хөгдсөн туулах чадвар. 1-2 хоног юу ч идэж явахгүй унталгүй 400 км газрыг мориор туулах чадвар. 60 настай дэ цэргийн алба хааж улс дамжин товтлох чадвах. 25 км зайд мал амтныг ялгаж таних нүдний хараа гих мэт эрүүл мэндийн болон хүч чадал оюун санааны бүх үзүүлэлтээр дэлхийн хэмжээнд байгаагүй рекорд үзүүлэлтийг тогтоосон байсан байна. Одоо юу болов бид? Эрүүл мэндийн дороотл. Эрүүл мэндгүй бол өнөөдөр сан сайхны тухай ярих боломжгүй. Ганцхан жишээ гэхэд дэлхийн эмний үйлдвэрлэл 2008 онд 745 тэрбум ам доллараар хүрч өсөлт нь жилд 6-7% болсон байна. Бид эм борлуулагч л болсон байна. Тэр үеийн монголчууд хүнээс ялгардаг дулааныг 5 дахин багасгасан. Хүнээс ялгардаг нүүрс хүчлийн хийг 5 дахин багасгасан. Ийм байдлаар нь аваад үзэх юм бол өнөөдрийн хүн бол наандаж 3.6 тэрлион килокалори илчлэгээр дэлхийн дулааныг өдөр бүр нэмэгдүүлж байгаа нь 7.2 сая тонн нүүрс өдөр бүр шатаасантай тэнцэх ийм одоо дулааныг ялгаруулж байна гэсэн үг. Тэгэхээр өөрийгөө ходоодор бас ухамсараар удирдаж бүх талаар хөгжүүлсэн ухаалаг хэрэглээ тэр үед байсан бол өөрийгөө эрүүл мэнд хүч чадлын бүх үзүүлэлтээр хохироосон бүдүүлэг хэрэглээ бидний үед бий болжээ. Дээрхээс 21-р зууны соёл иргэний хүнсний хэрэглээ нь 13-р зууны хүнийхтэй харьцуулахад хит баламт гэж дүгнэж болохоор байна. Ийм нэг баламт хэрэглээг хангахын тулд дэлхийн хүмүүс жил бүр 56 тэрбум мал нэдлэж Америкийн нэгдсэн улс дангаараа жилд 9 тэрбум шувуу наймыг таслаж байна. 77 сая тонн ургамлын уургийг тэжээл болгож бордсон мал эргээд хүмүүс 58 сая тонн амтны уураг болон хурч байгаа нь өнөөгийн үйлдвэрсэн мал аж ахуйд үндсэндээ хамааралтай юм. Ийм үрлэгэн болох сэтгэлгээ өөрийг олоход хэцүү үзээ. Махны хэрэглээ энтгэгт жилд 1 хүн 5 кг, Монголд 9 кг, Америкт 123 кг болж байна. Махыг монголчуудаас 20 дахин, америкчуудаас 25 дахин бага хэрэглээд хэвийн сайхан амьдарч байгаа гэгээлэг бурханлаг энтгэгчүүдэд баяр хүргэе. За орчин үеийн судалгаанаас яхан танилцуулъя. Дээрх шалтгаанаар цагаан хоолтны зүрхний өвчнөөр өвжлэх нь махан хоолтноос 90-97% бага хавдраар өвжлэх нь цөөн. Судалгаанд хамрагдсан махан хоолтой 25 үндэстнээс 19-т нь хавдрын өвчлөл байсан бол мах хэргэлдэггүй буюу бага хэргэлдэг 35 үндэстний дотор хавдрын өвчин өрнөлттэй нэгч тохиолдол байгаагүй гэсэн судалгааны дүгнэлтүүд эртний монголчуудын хоолд бодит байдалтай таарч байна. Та өөрийгөө аврыг, эх дэлхийг аврыя гэвэл өөрийнхөө удирдлага болгосон буруу программыг өөрчлөө. Одоогийн хуучин программыг бүгдийг дилит хий. Таны шинэ програм таныг аврах програм бол 1. Хоолоо 2-оос 2.5 дахин багасгаа. Айл болох цагаан хоол зоогол. Ингээ та Чингис хааны шиг хүч чадлыг, оюун ухааныг олох болно. Яагаад? Шинжлэх ухааны шинэ нээлтүүдээс танд санардуулъя. Таны бие махбодыг бүрдүүлж буй 100 тэрлионс мэдээлэлээр програмчлагддаг юм байна. Мэдээлэл бол энерги, хоол бол нэгэн төрлийн мэдээлэл юм а. 2. Бодол санаа бол физик биеийн чинь генератор юм. Төвнийг ямагт эргүү бодлоор цэнэглэж ажиллуулцураа. Хоол хүнсний химийн энергийг
биологийн энерги болох гэж идэж уусан бүхнийхээ төлөө 5-6 цаг дэмий зарж мах одоо тарчлаан зовох хэрэггүй. Учир нь биологийн энерги бий болох гэж шаардлагатай хэдхэн электрон протоныг та сэтгэлээсээ ч суглаад авчиж дөнгөнө. Мөн агаараас, салхинаас, нарны энерги усны урсгалаас ч авч чадна. Гэвч эдгээр нь эцсийн дүндээ таны бодлоор л цогцогдож байдаг юм аа. Хүн та өөрийн 60% эзлэх ухамсар бий буюу энерги бий өө дата. Ингэж л та хөгжин агуу болно. Хөгжлийн өөр арга гэж байхгүй. Ухамсар бийг хөгжүүлэгч хүч нь ясалгал, төлш нь харин цагаан хоол юм шүү. Баярлалаа. Thank you, Professor Slavka. You are a brilliant vegetarian. Ухаарлын үгс нэвтрүүлгийн дугаарыг сэтгэл гарган үзэн сууга үзэгч та бүхэндээ баярлаа. Төгс гэгэрсэн их багш Чинхайтай хэлсэн дэлхийн дулаарл уур амьсгалын өөрчлөлтийн тулгымдсан асуудлаар СОС олон улсын видео хурлын 3 дугаар хэсгийг лав гарагт хүлээн авч үздэгэн үү. Одоо Supreme Master телевизээр онцлог мэдээний дараа үзэгсэлэн төртөнцөөр аялцгаа нэвтрүүлгээ хүлээн авч таалан сойрхно. Бид та бүхэндээ баяр баясгал, ив найрамдал, мөн хөгжил цэцэглэлтийг хүсэе. Thank you for warm-hearted presence on today's episode of Words of Wisdom. Please join us again on Wednesday for part 3 of video conference with Supreme Master Chinhai, Global Warming, SOS International Conference, on urgent problems of climate change. Now please stay tuned to Supreme Master Television for a journey through aesthetic realms. Coming up next, right after noteworthy news. We wish you joy, peace and prosperity.